Тэгвэл 44 бол хуулийн цоошинээр орж байгаа зар. Энэ бол ажил олгогч ажилтны мэдээллийг авах боловсруулах хадгалах ашиглахад тавигдах нийтлэг шаардлага гэж. Төрч гсэн ажил олгогч гсэн тэр ажилтныхаа хувийн мэдээллийг хамгаалж авах нь чухал үүрэг болчиход байна. Тэгээ энэ дээр бол бид нар яг ямар мэдээг суулгаж болох юм бэ? Яаж суулгах юм бэ? Яаж хадгалах юм бэ? Гэсэн зохицуултыг бол тусч өгсөн байгаа шүү.